Ooh, what the damn, spear барьсан зомби байгаадах юм. Зомби тамир. Тэр level маань хэд вэ? Биш, энэ аймаар spear барьсан нэг зомби нам хүүгээдэх юм. So морь унасан бас та нар би ганцаар хараагүй зү. Та нар харсан мэт. Тэр би рекорд хийж. Өглөө вэ. Тэгсэн чи юу харанхуй болж тээ. За буцаа унтъя. Оо, унтчихгүй юм. Байж та, тэрнээс өмнө энийг манай гэрийг юу хэлт вэ энэ одоо? Энэ одоо шороо морож биш ах. Энэ миний яд эвдлээ, би ч мөр pickaxe өөр юу ч юм шүү дээ. Надад чинь pickaxe-аас өөр юу ч явахгүй заш, энэ нэг өндөг байна. За, энийг задлаа. Маань. Өөр. Өндөг. За. За, онтой. Ийм нэг авъя ёо аль. Жоохон дотоод заслын ажил хийх. Би сүхийж яах ч гэсэн би ч одоо хүрз шүү дээ. Ямар тэнэг. Хайд жоохон ингэж юм аа. За. За, ингэж ингэж. Энэ надад яг. Юу guys, та нар сонсноо. Энийг манай энэ амир хүүхдүүд яах ч юм үнэ юу зэ. Манай энэ амир үнэ хүүхдүүд яах ч юм шилэн дотор ингээд нэг дэлбэрдэг авчижсэн. Тэгээд үнтээс нь дутаад байгаа. За, намайг үздэг хүүхдүүд за энэ бол тэгж болохгүй. Ямар нэгэн хүн хэрвээ тэр хагалсан шил хэрвээ дэлбэрсэн шил чинь ямар нэгэн хүнийг онвол маш ноцтой гэмтэх аюултай учраас энэ бол тэгж болохгүй шүү. Тэгээ зүгээр л энэ бол гэртээ хичээлээ хийгээл тэгээ намайг үзэл гэж байхад энэ болно шүү дээ. Аа. Бас солиож авах шээ. За. A few minutes later. Гэт хэлж байгаа одоо баахан toxic одоо. За ойлоо. Юу вэ? Шалаа цэвэрсэл үлийн тал өнгөрчлөө. За тэгээ манай иш юм чаас. Жаа царай муутай ирсэн Герман байна. За энэ тэр мэдэхгүй юу ч юм. Би бол энэ дээврийн нэг гэж бас жоохон удсан санаж байна. Бараг 2 өдөр болсон санаж байна дээ. Тэгээ дээвэр нь бол аймаар гоё. Тэгээ энэ бол юм нэг хүн амьдрахад энэ бол маш гоё. Энэ дээр ингэ эцэг навчтай. За энэ минь яах вэ? Өнөр яа. Энэ дугаар ч юу вэ? Энэ удаагийн дугаард бөөнөр аймаар farmer ч болъё гэж бодлоо би. Яа тэгвэл юу вэ? Би нөгөө энэ өмнөх юм дээр нэг жоохон mine хийсэн болохоор жоохон mind маг байна одоохондоо. Тийм болохоор аймаар газар тариалан ажил эхлэх үед лээ. За тэр болохоор бол нэг тус баг. Хоригон шиг нугас чинь яасан ч юм уу. Тэр. Бөөнөр нь хор сонголт нь аймаар тариаланчлах. Тэгэхээр бөөнөр чинь ямар ч зорилгогүй байдаг юм. Тэрнээс өмнө юу? Яаж имэйл хийдэг лээ? Арьс нэг шиг төмөр гурван шиг арьс. Арьс аваад. Энэ хажуу талдаа нэг цайг өгч бай. Тэр цайг өгч авъя. Энэ юу ямар тойр болж байна? Алигаас цаг л өгч. Цаги наашир. Яа, өшиглөр хангараад байна. Тэгээ зүүн орох гээд үзэлээ. Шууд зүрх зарлаад унлаа. Оо за цаги. Эсийн гол марг шарын тэнгэрэлэг хүлгүүд байшинг маань хажууд байна. Алтан ёо. За. Морио жоохон нэг боломжтой аюулгүй нэг энэ яа юу л удна. Морио юу яа. Энэ мэн яагаад юм тал нэг ороод юм. Аа за. Морио нэгэнт тэрч. За одоо ондоо. Тэгээ удахгүй зүчээ байна. За тэр өмнө бөөнөр гэс ороод унтаад. За өө манай хөршөөс. За хөрш маань ороод ирдэг юм та. Түл жоо хантай юм шүү. Тэгээд унтаа. Яа. Тэгээд гайгүй хүү. За хаалга нээгээд. Морь минь хаашаа явна вэ? Үгүй баг өрхөө явлаа. Эхэ. За баяртай. За бөөнөрөө одоо тариалан тэнд яаж байгаа юм чинь? Энэ гайтай нэг жоон trade юм байдаг юм лөө. Ой, trade нөө. Trade санаа. Чи хамаг нөө лама илүү тэрнийг яасан юм? Яасан гэнэ үү? Өө back school болчихлоо шүү дээ. Оо энэ ам үлэгчлээ. Oh no. Да чараа бөөнөрөө гос нэг мото. За бараг л юм шиг. За хашаа. Ичлээ. Өө энэ агуу юу? Юу вэ? Скелетон маань, скелетон бүр хэцүү. За зүгэр ирсэн. За шүч хэрэг хүч. Я, я, бид я. Я. Я, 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 я. Ooh, what the fuck? Ooh, spawn, spawn. Ooh, guys харсан. Guys харсан. Spawn. Би ганцаараа хараагүй л дээ. Spawn гэсэн тийм үү? Оо би сүхтэй шүү дээ. Маш өнөөдөр чи. Critical бол энийг бол хоёр цохино л та. Би сүхтэй шүү дээ яваад. Үдээрч. Үчи. Үгүй, үчи юм би. Юу. Юу Enderman Enderman. Яа. За. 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 Зомби. Хамаа зөв critical шүү дээ. Яа, яа, тавилч ямар ч таарч алгаа. Үй, яагаад нэ? Үй, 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 жоон тайван залуучууд. Үчи юм жоон тайван. Яг тань. За. За за ийш яаж орох вэ? Шууд гүүг орчих юм дараа барахгүй мэнэ. Ой, ой. Бодохгүй шүү зөө. Ямар өгдөх юм бэ? Манай аалзанд нь хөвдгөө. Ингээ үуч чамд би бодохгүй шүү. Тэр би. За чи координатын тэмдэглэжээ. За chest. Я spawn нэмж явах шүү тэр дон. Бараг байна да. Би ингэж явах гэж яах вэ? Надад ч юм биш нэг л юм. Өө. Болол. За энэ бороо яг л надын одоо мэдрэгдэж байгаа сэтгэлээ. Юу ч ярьдаг. Яа. Бөөнөр яа. Энэ жоохон олдсон төмрөө энэ жоохон энэ олдсон төмрөө шатаа. Тэгэхгүй бол бөөнөр нэг жоохон цэвсэн хэсэг хийж очихгүй бол уусаа тэд нартай уусаа барах юм. Байж нам морь маань сон даарч авах. Орой болоод байна. Бөөнөр өдөө сонсдог. Энэ одоо энэ гадаа л явах. Орж унтах юм байна. Окей. Шөнө болоогүй юм уу? Йоо за манай. Йоо за манай цагийн ёо бүр надаас юу шүү дээ. Би ядлаа. Манай мөрхөр. За. За бөөнө унтшээ. Нэг унтах хэрэгтэй.. Тэгээ нэг унтах юм байна. Нөө энэ одоо нам үзээд байгаа юм. Яа, энэ юм ямар уу юм бэ? Юу нэг бид ийм газар амьдардаг юм биш юу? Яа, одоо ямар ч төрөхгүй за юу. Энэ хардаа. Яриач яа. За боо нар бол юу юм бэ нөө энэ аалзаар нь бол угаасаа юм spawn хийж угаасаа энэ бол худлаа юм байна. Наалцаас буцаад дээшээ явчихсан юм байна шүү дээ. Тэгэхээр надад нэг санаа төрж байна. Жоо mind гэж бодож байна. Доошлоод. Энэ зомби скело ирээд хорн яриад. Скело жарь аль нь харагддаг байна. За iron бол энэ бол бидний амьдралд бол маш хэрэгтэй. Йоо, за бид нар одоо хоолоо маш хурдтайгаар шарж чадахаар боллоо. Тэр Вайм spear барьсан. Би бодлоо. Би ами spear барьсан зомби болох юм. Зомби морь. Энэ level маань хэд вэ? Мэт энэ аймаар spear барьсан нэг зомби намайг хүүгдэх юм. Тэгвэл морь унасан та нар би ганцаар хараагүй шүү дээ. Та нар харсан мэт дээ. Тэр би рекорд хийсэн байна. Оноош тийш. За тэгэхээр энэ удаагийн Minecraft tema дугаар ийм байлаа. За тэгээд энэ дугаар дээр бол за энэ бол энэ хавьцаанаа ингээд тий бас тэнд цаг итэй болоод тэгээ нэг байшингаа нэг байшинд ч бол нэг юм өөрчлөлт авах тий. Хүмүүсээ бүр тэгтэг бүр спинтэй бүр юутай тарлаа. Үгүй спин гэлүү spear лүү юутай зомбитай тарлаа бүр тэгсэн бүр морь унасан. Йоо энэ бүр бараг л 100-ны хэд вэ? Аль саяны хэд ч юм уу. Йоо. За. За тэгээд part 3 та нар тэгээд тэвчээртэй хүлээж аваа за яа. За тэгээд удахгүй оруулна за. За. За тэгээд таалагдсан бол like болон subscribe дараад. За. За баяртай.